тослол клубын зоргийн үзэсгэлэн гаргаж байгаа зорилго нь бол хүүхдүүдийн амьдралд тослохтай. Талантхан дохион одоо энэ хүүхд хамгаалах төв байгуулах энэ үйл ажилд тослох зорилготой юм үзэсгэлэн гаргаж байгаа. Энэ бол тослол клубын зоригчдын 2 жилийн бүтээл гэж байгаа. За мэдээж нэг яагаад хаалттай юм одоо үзэсгэлэн гаргаж байна. Орж ирээд хүмүүс гар утсаараа зураг авч болохгүй гэдэг гэж одоо санал тавьж байгаа. Яагаад тэгэхээр мэдээж нөгөө хүүхдүүдийн нүүр царай бол гарч байгаа. А тэгэхээр явандаа энэ хүүхдүүд бол том болж өснө. А бас яг одоо бас сургуулийн орчинд юм уу цэцэрлэгийн орчинд ингээд сурч боловсралж байгаа учраас хэрвээ нэгэн ямар нэгэн тохиолдолд одоо тэр хүүхдэд энэ үзэсгэлэн зураг нь гарснаасаа болоод ямар нэгэн дарамт үүсэх юм бол тэр хүүхдэд бол тэр төвчгөө ч гэдэг юм уу айгүй л сэтгэл санааны хүнд дарамтанд орно гэдэг утгаараа энэ олон нийтэд болоод яг энэ нүүр царайг нь харуулах гогч зорьж байгаа.